өглөөний мэндийг үзэгч та бүхэндээ дахин үргэлжлүүлье. Кофе үйлсээр ярилцлагын нэвтрүүлэг маань дараагийн сонирхолтой мэдээллийг үзэгч та бүхэн хүргэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдөр бидний урилгаар хүрэлцэн ирсэн хүндтэй зочдоо танилцуулъя. Монгол Текстил компани ерөнхий захирал Инхолт хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. Баярлалаа. За мөн дараагийн мэнд чинь шинжилгээ ухааны технологийн их сургуулийн багш Нос Нолорын сорилтын төвийн захирал доктор Батман юм боо хүрэлцэн ирсэн байна. Танд бас энэ өглөөний мэнд хүргэе. За өглөө сайхан уу? За баярлалааш. Хамтран хөтлөх хөтлөгчтөө бас шинэ өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Та бүхэндээ болон үзэгчдэд шинэхэн өглөөний мэнд хүргэе. Ингээд бид нар UBS Телевизийн студид мэдээ мэдээлэл хүрэхээр хүрэлцэн ирсэн зочдоо кофе юм уу цайгаар дайланга халуу яриа өргнүүлдэг байгаа. Та бүхэн өнөөдөр кофе уух уу, цай уух уу? За кофе уучихлаа. За. За кофе уу. Би бас кофе уучих. За баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр хүүтэн хараад бас гадаа яг сэрүү орчихжээ тийм ээ. Тэгээд энэ үед бол бид гурлаа халуун кофе сонголоо. Тэгээд бидний ширээний урталт бол Монгол Текстил компани үйлдвэрлэсэн Нос Нолорын хувцсан бүтээгдэхүүн эдлэлүүд бас ирсэн байна. Тэгээд цаг үеэ дагаад бас үзэгчтэй мэдээлэл хүргэе. Яг энэ үед л монголчууд маань ингээд сайхан дулаахан Нос Нолорын хувцсаа худалдаа авалт хийдэг тийм ээ. Тэгээд энэ дээр бас эрүүл мэндийн зөвлөгөө, замын мөн бүтээгдэхүүн сонголтын дээр бас зөвлөгөө хүргэе гэж та хоёроо урьсан байгаа. Тэгээд юу төрөө Монгол Текстил компаниг танилцуулаач ээ. Хизээ үүсгэн байгуулагдсан бай. За Монгол Текстил компани Монголын ууган үйлдвэрийн нэг бол Монгол Мэхмэл компани суурин дээр шинээр зохион байгуулалт үйл ажиллагаа явуулаад дэвшдэг жилдээ болж байна. За манай компани бол одоо Монголын баялаг одоо болох одоо малын гаралтай түүхийг тэр тусмаа одоо энэ сарлагийн хөвөр, хоний ноос, тэмээний ноос Ноолур гэсэн энэ ширхтүүдээр нэхмэл сүлжмэл оюмл бүтээгдэхүүн хийддэг ийм онцлогтой компани байгаа. Одоо ийм төрлөөр одоо хийж байгаа цөөхөн компаниуд л нэг байгаа юм л да. Тэгээд одоо энэ тавьсан байгаа бол олон нэр төрөл бүтээгдэхүүний нэгэн хэсэг нь л одоо бүтээгдэхүүн байгаа. Ялангуяа одоо нэхмэл даван төрлийн бүтээгдэхүүнүүд нэхмэл бүтээгдэхүүнүүдээ очиж ирсэн одоо хэрэглэгчдэд бас танилцуулах гэж байна. Монгол Текстил гэдэг нэрний хувьд текстил гэдэг нь ямар утга агуулмжийг илэрхийлдэг юм бол за үндснийхээ одоо яг энэ уламжлалт одоо мал их угаас гарч байгаа бүтээгдэхүүнээр хийж байгаа юм чинь монгол нэр байж болоогүй болоогүй би бодчихлаа л да. Яг нь текстил гэдэг бол нийтлэг нэр байгаа юм л да дэлхийд төр. Энэ бол одоо хөнгө үйлдвэрийн нэхмэл сүлжмэл энэ оймол гэсэн бүтээгдэхүүний ерөнхий нэрийг одоо илэрхийлдэг текстил гэдэг юм. А манай компани бол одоо ерөнхийдөө дан өөрийнхөө бүтээгдэхүүн дээр ажиллахынхаа зэрэгцээ нь өөрийн одоо шинжилгээ ухааны байгууллага сургуулиудтай хамтарч ажилладаг. А энэ утгаараа бас энэ манай нэхмэлийн хүрээлэн одоо шүтээсийн үйлдвэр технологи дизайны сургууль гэдэг энэ сургуультайгаа бид нэг хамтарч ажилладаг. Одоо манай Бадман юм бол одоо энэ салбарын одоо эрдэм шинжилгээний одоо судлаачны хувьд бол энэ текстил гэдэг бол илүү их нарийн тайлбарж байгаа. Одоо биднес бол нэлээд бас ярилцаж бас бодолцож бас энэ нэрийг өгсөн баг юм. Нас Нолорын сорилтын төв гэхээр бас одоо эдгээр хийж байгаа бүтээгдэхүүнүүд маань тодорхой шаардлага хангамжтай хэрэглэгчдийн гарт хүрдэг болов. Тэгээд эндээл бас одоо судлаач шинжилгээний ажлыг хийдэг болов гэж бодож байна. Тэгээд бас саяны хэлсэнчлэн текстил гэдэг бас утгын тайлбарлалыг бас задлал. За тэгээд тэр нөгөө мэдлэгээс би бодож ялла да. Монгол хүмүүс ч нөгөө мэдлэгтэй дандаа асууж мэдлэг тийм ээ. Тарган сайхан намарч байна уу? Амралхан сайн байна уу гэдэг. Тэгээ би ямар санда нөгөө good morning гэдэг үгийг монголоор одоо орчуулаг нь өглөөний мэд гэдэг барууны одоо хэлбэрээр орчуулсан юм болоо. Би бол монголоор бол өглөө сайхан уу гэж мэдлэг нь зөв юм байна гэж өдөр сайхан уу тий орой сайхан уу гэдэгвэл заавал нөгөө хүн харилцаа үүсгэдэг тий сайхан та сайхан уу гэдэг. Ийм нэг бодол сай төрлөө мэдлэгээс болоод судлаач юм болоо юм юм дээр. Тэгэхээр энэ текстил гэдэг үг бол одоо латин гаралтай textile гэсэн үг л дээ. Латин одоо гаралтай үг юм байна. Тэгээд одоо үйл үг нь texere гэхлээр даав нэхэх гэсэн одоо ийм утга илэрхийлсэн эртний үг юм байна. Тэгээд энэ үг бол одоо ингээд яг дэлхийн нийтэд ингээд яг глобал бүр ингээд бүх орнд яг энэ текстил гэдэг текстайл гэдэг нэрээрээ явчлаа. Хэрвлээд удчлаа. Яагаад ингэж байгаа вэ гэхээр бол яг ихний гарал монголоор ингэ бодохлоор нэх даав нэхэх гэдэг бол өөрөө бүр манайрны өмнөх 6-8 жилийн өмнөх
одоо ажиллагаа ярьж штэ бүр хүмүүс ингэж хувцсунараа одоо хамгаалах хэрэгсэл хийж ихэстэс хойш. Тэгээд энэс хойш чинь үйлдвэрлэл хөгж байгаа, технологи хөгж байгаа, ганцхан даавуу нэхэхээс биш одоо цамц ороолт сүлжих гэдэг дахиад нэг технологи ажиллагаа гарч иржээ. Хивс нэхэх. За тэгэл одоо нэхэсгүй идэл одоо бидний өдөр тутмын хэрэгэлдээ нойтон салбайт гэнтэр чинь нэхэсгүй идэлтэй ордог штэ. Тэгэл одоо ширхэгтэр хийгдсэн бүх төрлийн материалыг текстиль гэж нэрлэж байгаа. Тэгтэл нөгөө нэхмэл гэдэг нь манайхан одоо монголоор нэхмэлийн салбар гэж нэрлэдэг. Нэхмэл чинь нөгөө текстиль гэдэг том салбарынхаа нэг дэд салбар нь. Одоор үгэл энэ одоо даав бол нэхмэл даав. А энэ цамц бол сүлжмэл цамц. А бидний хэлж байгаа нөөцнөс бүтгүүл нэхэсгүй. Одоо эски биш ноосон эски, гэрийн эски бол нэхэсгүй материал. Оймол ховц нь одоо бидний ховц өсдөггүй хүн гэж байхгүй. Тийм учраас текстилийг хэрэглэдэг салбар гэж байхгүй. Тэр байтугай одоо ангаах ухаанд идэрэгтний орлох мембран автомашины үйлдвэрлэлд одоо суугаал хевсэн дээр хэрэгжиж байна. Сансрын хөлөг, онгоц ёсо хэрэгэлдүү салбар байх. Тэгэхээр энэ нөгөө олон улсад нэршсэн, даяарчсан энэ нэршлээ бид нар одоо палеонтолог, геолог, тийм үү, физик, информатик гэж нэрлэдэг байгаатай адилхан л энийг орчуулчих, орчуулахгүйгээр шууд галилеад болгочихъя л гэж. Нөгөө кофег боргол гэж орчуулах нь харин утгагүй асуу. Тэгэхээр текстилийг бол ингээд оруулаад ярьж байгаа. Тэгэхээр энэ текстилийн нэрийг бол одоо хэл зохиолын үрэлэнгийн эрдэмтэд судлаачдын дүгнэлт гаргаад монгол хэлний үгийн санд албан ёсоор оруулаад ирсэн. Тийм учраас цаашдаа та нар текстил гэдэг нэрийг нэрлэж хэвшээрэ гэж хэлэх гэж байгаа. Одоо барууныхан манай одоо энэ ноос налуур бүтээгдэхүүний хувцс эдлэлийг болоод маш их сонирхож хэрэгжилж байна л та. Тэгэд энэ бол бас хэрэглээний хувьд эрүүл мэндэд илүү таатай эрэг байдаг учраас илүү их сонгож байгаа болов уу? Та бас энэ дээр зөвлөгөө мэдээлэл хүргээч. Одоос нь нилууны хувцснаас татгалзаад байгаа шүү дээ, тийм. Тэгээ түр өөрөө нөгөө соёлын төв асууж ирсэн учраас би тэрийг асуултаа бас гүйцээгээд өргөжүүлээд хариулчихъя. Соёлын төв гэдэг бол одоо лаборатори юм л да. Ер нь эрдэм шинжилгээний байгууллагын амин судас бол ерөөсөө лаборатори, зүрх нь лаборатори гэж ойлгож байна. Лабораторигээр ямар нэгэн шинжилгээ ухааны ололт, нээлт гарах боломж байхгүй. А Монгол улсын яг энэ текстилийн салбар одоо би бол ноосон текстил гэж онцолж хэлэх гээд байна л да. Ноосон текстилийн салбарын одоо хамгийн том ширхэгтээс эцсийн бүтээгдэхүүн хүртэлх бүх төрлийн бүтээгдэхү материалын физик, механик, хим, хэрэглээний шин чанар, одоо саяны үрж асуудаг чанар, аюулгүй байдлын бүх цогц шинжилгээг хийдэг, судалгааг хийдэг лаборатори бол манай лаборатори юм байна. Тэгэхээр энэ лаборатори бол өөрөлдвөл химжиж үр дүн гаргаж байгаа. Энэ даа, энэ ноосон даав, даац сүмд нь ямар юм, зузаан нэгт нь ямар юм, бүр зилт нь ямар юм, тий, агаар нэвтрүүлэлт нь ямар. Бүхэл одоо хэрэглээний шин чанаруудыг судалж тогтоож одоо будаг тогт будгийн доктор нь ямар ах уу гэх мэтлэн гээд. Тэгээд дээр нь аюулгүй үзүүлэлтүүдийг тодорхойлдог ийм одоо лаборатори байгаамаа. Экспорт, импортын бүх төрлийн материалуудтай шинжилгээ хийдэг ийм лаборатори байж байгаа. Дээр нь бол манайх олон улсад итгэмжлэгдсэн ийм лаборатори байж байгаа. За, өөрөө чи асуултанд хэрэглээ. Яагаад өнөөдөр дэлхийн нийтэд энэ манай энэ ноосон текстил одоо хэрэгцээтэй юм бэ, чухал юм бэ гэж. Тэгэхээр энийг хэлэх өмнө би нэг статистик хэлчихэе. Өнөөдөр бидний одоо дэлхийн даяар бидний бүх одоо хэрэгжилж байгаа хувцсунараас ахвуулаад ахуйн хэрэглээний үйлдвэрлэлийн зорилттой бүх төрлийн ширхт материал бол 100 сая орчим тонныг үйлдвэрлэдэг юм байна. Бид хэрэгжилдэг юм аа дэлхийн даяар. 100 сая тонн ширхт хэмжээний ширхт материалаас, текстилийн ширхт материалаас 62% нь синтетик таны асууж байгаа нөгөө нейлон, полиэстер, акрил гэдэг одоо маш олон химийн галтай ширхтэж байгаа ерөнхийд нь гэж болно. За нэг 26% нь хөвөн. За тэгээд бусдын одоо орхий 1.2% нь ноос, хоньны ноос, зөвхөн хоньны ноос. Тэг 100-ийн 6% нь малын гаралтай ховор онцлог ширхэгт гэж байгаа. Үүнд юу арах вэ гэхээр ямааны ноол, сарлагийн ховор, тэмээний ноос, тэгэл лама, альпака, викуна гэдэг нэг манад байхгүй ч гэсэн ховор ийм одоо нарийн ширхэгт ноосон ширхэгт материал өгдөг ийм одоо англиал байдгийг. Тэгэхээр та нар эндээс харагдж байгаа үстэй. 100 сая тонноос тэг 100-ийн 6% нь онцлог ширхтүүд 1.2% нь хоньны нос гэхээр ийм асар баг нөөц дэлхийд байдаг юм байна. Тэр асар баг хязгаарлагдмал нөөцөөр Монгол улс баян юм байна. Тэгэхээр аливаа улс орон аж үйлдвэр хөгжин, хөгжиж өндөж өсдөг, хөгждөг. Тэр аж үйлдвэрийн одоо гол тулгуурх, тулах хүчин зүйл юу вэ гэхлээр түүхийд нөөц байдаг. Тэгэхээр бид нар энэ малын гаралтай энэ ширхэгт материалын нөөцөөр баян учраас бид энэ аж үйлдвэрээ дэмжиж хөгжүүлэх нэг цаашдаа дэлхийн нийтийн хэрэглэгчдийн хүсэлт байгаа тэр одоо бүтээгдэхүүнийг одоо хөргөх ийм л үүрэг бидэнд байгаа. Тэр хэмжээндээ л бид бас одоо хамтарч ажиллаж байгаа. Одоо энэ
одоо Монголд байгаа маш олон Монгол улс таавг 100% импортоор оруулж байгаа шүү дээ, тийм ээ. А гэтэл тэр маань одоо ямар шин чанартай, хаанахын ямар гаралт үүсэлтэй, тэр эрүүл ахуйд ямар нөлөөтэй энэ тал дээр юу ч байхгүй га. Өнөөдөр Монголыг даав үйлдвэрлэл гэхлээр нэг говийн нэг даа ноолорын тааг л бодоод байгаа юм шиг өөр даав үйлдвэрлэл Монгол одоо сүүлийн үед одоо зөксөн байдалд орцсон. А бидний зорилго бол одоо энэ нэхмлийн үйлдвэр гэдэг утгаараа энэ даавууга Монголд үйлдвэрлэе. Ягаад гэвэл даав гэдэг нь өөрөө улс их орны бас стратегийн чухал юм бүтээгдэхүүн байгаа. Ягаад гэвэл одоо энэ цэрэг цагдаа тийм ээ энэ хүчний байгууллага төрийн албаа энэ бүх хүмүүсийн өмсөж байгаа хувц бол бүгд даавуугаар хийгдсэн оюумал хувцнууд тийм ээ. Тэгэхээр энэ даав маань ямар гарал үүсэлтэй хаанаас юм тийм ээ гэдэг нь их чухал байгаа байхгүй юу. Тэр утгаараа ингээд аваад үзвэл одоо хилийн хориг тавьдаг ч юм уу ямар нэгэн одоо муу юм болоо гэхэд бид одоо хувцгүй даав нийл одоо оруулж ич чадахгүй бол яах юм манай цэрэг цагдаанаар ноор хувцтай байх юм уу нөгөөтэйг нөхөд үсэт байх юм уу те эн чинь бас хүн анзаарахгүй боловч их чухал юм салбар байгаа байхгүй стратеги аюулгүй байдлын юм чухал салбар тийм учраас одооноос биднес энийг хөгжүүлэх ёстой юм аа тийм учраас энэ дээр одоо манай компани бол өөрийн одоо хөлдөж болцоо боломж юу гэдгийг тэрийгэ гарах тал дээр ингээд явж байгаа. Одоо энэ ширээн дээр яг тэр даавуугаар хийсэн бүтээгдэхүүн хувц зайл нь байгаа. Одоо ингээд бүгдээрээ л байна л да. Бүгдээрээ байна. Одоо ингээд энэ пижак байна, пижакер малгай байна. Одоо тэр гутал ингээд энэ малгай ингээд бүгд л нэхэн бүтээгдэхүүн л дээ. Тий. Тэгм учраас одоо энэ бол зөвхөн ноосон цэвэр 100% ноосор байж байгаа. Аа нэхвэл гэдэг утгаараа бид заавалчгүй одоо 100% ноос гэхгүй бүх төрлийн ширхэгдүүдийг ашиглаж одоо төрөл бүрийн нэхмэл даавууг Монголд үйлдвэрлэх гэсэн юм гол зорилготой ингэж явдаг. А одоо өнөөдөр бидний хамгийн одоо боломжтой юу бол одоо ноос байгаа тийм ээ. Энийг одоо төлхөө барьж явна. А цаашид одоо энэ эрдэм шинжилгээний ха байгууллагатай хамтарч ажиллаад одоо Монголд янз бүрийн ширхэгдүүдийг оруулж ирж янз бүрийн даавуу үйлдвэрлэх. Одоо жишээлбэл Монголд одоо бүдэн үйлдвэрлэл асрыг хөгжиж шít тийм ээ бест бүдэн говангай гэл одон бүдэн үйлдвэрүүд нь тэднээс бүгд хятаас авч даавуугаа тийм ээ тэгвэл тийм онцлогтой даавууганд Монголд үйлдвэрлэлт яагаад болохгүй гэж тийм ээ болох бүрэн болцоо одоо гэрийн бүрээс гээд байна 100 юм боо энийг мөн нэхмэл үйлдвэрлэл хийдэг байхгүй юу тийм учраас тэр даавууч хиймээр байна гээд шүргэн цар өрөөд түр манай бадманы бийлсэн одоо автомашины суудалд тий сансны хөлгийн хүртэл юунд одоо энэ нэхмэл бүтээгдэхүүнүүд ордог байхгүй юу. Тийм учраас тэр зорилгоороо энэ нэхмэл үйлдвэрлэлийг Монголд хөгжүүлье. Энэ нь одоо цаад утгаараа одоо энэ макро эдийн засгийнхаа төвшөнд аваад үзэх юм бол маш олон ажлын байр бий болгох байхгүй юу. Нөнгө үйлдвэр гэдэг чинь. Даавуу үйлдвэрлэж байгаа даавуугаар нь тий маш олон ойдлын үйлдвэрүүд ажиллаж байна. Ажлын байр асар их бий болгодог. Бидний энэ бас энэ судалгаа юугаар үзэхэд бол Япон болон Солонгос улсуудын хөгжлийн гол одоо их суурь нь бол энэ хөнгө үйлдвэр байсан. Ялангуяа даа үйлдвэр. Тэр нь яасан гэхээр одоо төр засгийн оролцоотойгоор одоо зориудаар одоо хилийн хориг тавиад гаднаас даа оруулж ирэх. Зөвхөн Солонгос юм уу Японд үйлдвэрсэн даагаар бүх үйлдвэрүүдэд хангана, бүх одоо хувц сунраа хангана гэсэн зорилго тавьсан. Тэр юунаас одоо энэ өнөөдрийн дэлхийн хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулж байгаа олон компаниуд хөгжлийнхөө гарааг тийм ээ эхэлсэн байдаг хөөхгүй энэ хөнгө үйлдвэр нэхмлийн үйлдвэрлээс энэ гараагаа хөгжлөө эхэлсэн байдаг. Тийм учраас одоо энэ нэхмэл гэдэг бол асар их олон одоо ач холбогдолтой ийм салбар байгаа юм байна л да. Монгол Текстил компани маань байгуулагдаа шинчлэн байгуулагдаад 9 жил болж байгаа гэсэн 9 жилийн хугацаанд маш олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргасан байгаа юм байна. Одоо хэдэн төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа ямар ямар бүтээгдэхүүн байгаа юм. За хөлийн үзүүрээс л одоо талхаа. Тийм. Бүх хувцсыг хийсэн байх. Бүх юм явж байна дөө. Тэгээд одоо нэхмэл сүлжмэл оймл гээд төрлүүд байгаа. Тэднээсээс бүх төрлөөр нь хийж байна л да. Тийм. Тэгээд одоо одоо онцлог юм гэвэл одоо энэ гэхэд одоо нэхмэл сүлжмэлийг хослуулсан байдлаар ингээд гаргасан байх жишээтэй. Өөрөөр хэлбэл бас онцлог юм аа бас тий гаргая одоо ялгарл гэж байна шүү дээ тий. А биднийсэн ялгарл бол аль хэлийг ингээд хийдэг юм шүү гэдгийг харуулж байна. За сүүлийн үед бол манай компани бол бас нийгмийн хариуцлага хөрөнд олон компаниудтай төрийн бас байгууллагад хамтарч ажиллаж байгаа. А одоо бид хамтдаа л өгч хэрэгтэй шүү дээ. Тэр ганцаархана би гэдэг бас биш. Б
бид гэж ярих хэрэгтэй. Тэр утгаараа одоо энэ ноосон гэдэг юм хөрхөн хүүхдийн үг одоо үйлдвэрлэж байгаа нэг өрхийн юм үйл ажиллагаа явагдаж байна. Одоо тэдний хийсэн тийм гар сүлжмэл ноосон хүүхдийн мак байна. Энэ одоо малгай ботгны хослол байна. Тийм ээ. Одоо тэнд ингээд саванг ноосоор орооцсон юм. Тэгээ бөмбөлөг байна. Одоо энэ доторх савна бие угахлаар хөөсрөн. А ноос нь одоо мачалк болж тийм ээ. Бие үрдэг. Одоо биднийсийг нэг юм солонгос болон сеттэй нэг юмар л өрөөд идэг штэ тий. Тэрний оронд одоо ноос маань өөрөө тийм одоо арсыг гоожуулах, цэвэрлэх ийм шинч чанартай гэдэг. Энийг бас үүдэг хийдэг үйлдвэрүүдтэй нэг компанитай ажиллаж байна. За тэр гутлын маань хийдэг чиг гэд компани байна. Одоо гутлын үйлдвэрлэл явуулдаг. Тэднээс дааруугаа хийгээд ингээд эн чинь бас хошиж байгаа нэг хэлбэр тийм ээ. Тэгэхгүй одоо би одоо гутлын ингээд дайраа бай бас болохгүй шүү дээ тийм ээ. За энэ цүнх байна. Энэ одоо жишээлбэл Агни компанитай хамтраад ийм цүнх хийгээд явж байна. Гэх мэтэр одоо олон одоо салбарын болон янз бүрийн одоо компаниудтай бас хамтарч ажил үйлчлэгээ явуулж байгаа. Тийм учраас. А нөгөө талаараа бас түрүүн би дурдсан төрийн бас байгууллагатай хамтарч байгаа гэж. Одоо бид Монголын бэлчээр ашигчдын нэгдсэн холбоо гэдэг энэ төрийн бас байгууллагатай хамтран ажиллаж байгаа. А ягаад гэхээр одоо энэ ноос ноолор гэдэг юм чинь малын гаралтай түүхэд үүдэг. А мал маань одоо бэлчээр дээр явдаг. А бэлчээр гэдэг маань одоо Монгол улсын одоо амин чухал юм юм байдаг. Ягаад гэхээр одоо энэ сүлийн дуул урхай хөгжснөөсөө үүдэлтэйгээр маш их олон газар гимтэж чинь тийм ээ. А дээрэс нь одоо хитрхи зүв бос тоогоор одоо малаа өсгснөхөө үрдүнд бас бэлчээр манд доротолд орчод байна л да. Тэгэхээр биднес энэ малынхаа энэ сайхан буянтай түүхий дээр эцсийн бүтээгдэхүүн хийдэг хавьд бас энэ бэлчээр энэ одоо юмтай бас анхаарч ажиллахгүй болохгүй га. Ягаад гэвэл бэлчээр байхгүй бол мал байхгүй. Мал байхгүй бол малчин байхгүй. Малчин байхгүй байна гэдэг чинь нүүдлийн соёл иргэншил одоо гэдэг нүүдлийн соёл ахуй маань алга болох гэдэг нь шүү дээ тийм ээ. Тэр учраас нэгэн хүн хариуцлага хөрөнд бас энэ малчтайгаа ажиллаж одоо малаа одоо ирүүл тийм ээ. Зүү одоо бэлчээрийнхаа даацанд таарсан одоо малаа бэлчээж энэ бэлчээрийн буцаага сэргийгээч тэгвэл одоо биднээс илүү их үнцнэр одоо түүхийдийн авъя. Тэгээд ийм бүтээгдэхүүн хий гэдэг ингээд явж байгаа. Дээрэс нь одоо манай хэрэглэгч ч гэсэн зөндөл болон ноос нуулын бүтээгдэхүүн байгаа тий. Тэр дундаас одоо алийг сонгох юм бэ? Тийм ээ. Энийг сонгоод авчвал энэ компаниар дамжуулаад тэр одоо хариуцлагатай малчин дэмжиж тийм ээ. Тэр бэлчээрийг дороотлыг багасгах тийм ээ. Бэлчээрийн буцаагад соргаг болгох тал дээр бас хөрөнгө оруулж байгаа юм уу? Шүү гэдгийг бас ойлгох хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхгүй бол ингээл эх оронд үйлдвэрсэн эх оронч үйлдэлтэй байгуулт гэдэг янз бүрийн аваад өгдөг. Гэтэл тэрний гарал үүсэл нь хаанах юм, юу юм гэдгийг бас сайн ойлгож явах хэрэгтэй. Одоо дэлхийд бол энэ тренд болчиход байна л да. Мөшгөх тогтолцоо боيو тэр бүтээгдэхүүн хаанаас гаралтай юм бэ гэдэг юм. Одоо жишээлбэл Бордо виног аваад үзэх юм бол Францын Бордо мужаас гарсан ийм л юм учраас Бордо гэдэг юм чинь тусдаа тэр ташааж хэрэгэлдэг хэрэглэгч юм. Гэтэвтэй адилхан одоо энэ манай энэ түүхий бэлтгэгч нар маань одоо айл аймгийн, айл сумын, айл багийн ямар малчин, тэр малчин нь одоо яаж одоо малаа ирүүлсаар бол өсөж байгаа, яаж тэр бэлчээрээ хамгаалж байгаа юм, тийм ээ? Яаж хариуцлагатай малаа малж байгаа юм бэ гэдгээс үүдэд одоо эцсийн бүтээгдэхүүн дээр одоо энэ цаашлаад энэ шошгон дээрээ тийм одоо юу тавина? QR код. Тэрийг утсан дээр аппликейшнээр уншуулна. Тэнгүүд одоо шууд энэ түүхийг энэ эцсийн бүтээгдэхүүний гарал үүс нь хаанах юм. Тэр Ховд аймгийн тэр сумын одоо тэр малчны ийм юм аа гэдэг малчны тэр дээрээс нь тэр бүс нутгийн өвс сурмал тийм ээ байгаль орчин цаг агаар бүх шин юм. Тэгээд тэрүүгээр хийгдсэн эцсийн бүтээгдэхүүн шүү гэд иймэрхүү юм одоо хурдлан явж байгаа. Тэгэхээр хотдаа авагч болон хэрэглэгчд маань одоо өнөөдөр бас ямар юм өмсөж байгаа вэ гэдгийг бас мэдэх тийм ээ. Хариуцлагатай бодолтой авалт хийх гэдэг ийм юм бас давхар явж байгаа маа тий. За бидний харилцаа одоо хэсэг хугацааны дараа үргэлжлэн хөрөх болно. Үзэгч та бүхэн Монгол текстил компани хамт олонтой ярилцаж мэдээллүүдийг хөргөж байгаа лээ. Хэсэг хугацааны дараа эргэж болцъя. Hey!
Кофеийн ярилцлага нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. Тэгэхээр Нос Нолорын Монгол Текстил компанийхаа хамт олонтой Монголынхаа одоо түүхий материалаар бүтээгдэхүүн үйлдвэрлээд за мөн одоо яг дараа дараачийн бас бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нь одоо маш олон аж ахуй нэгж байгууллагуудад одоо тусдаа юм хамтран ажиллах юм ажиллагааг хийж байгаа юм байна гэж хүргэлээ. Тэгэхээр ер нь өдөр тутмын хувц хэрэглүүд дээр энэ ноосон бүтээгдэхүүнийг сонгосноор эрүүл мэндэд хэрэглээн бас ямар эерэг үр дагавартай юм бэ? За мөн одоо сурагчийн форумд одоо ноосон бүтээгдэхүүн оруулсан бас шин загваруудыг бас гаргаж байгаа, бэлтж байгаа гэд ярьжсэн. Тийм. За энэ дэр манай бодлон юм бо. Одоо нэлийн судлаачмынхаа хувьд бол илүү нарийн тайлбарлах байх. Тийм. Яагаад одоо ноосыг сонгох хэрэгтэй вэ гэж? Тэгэхээр энэ ноос нуудал чи өөрөө одоо байгалийн хишиг юм да. Тэгээ энэ яг л хүний хэрэглээний бүхэл одоо шин чанарыг агуулсан байдаг. Ер нь бол бид нөө байгаа юм хүн мэддэггүй. Тэгтэл энэ маш нарийн одоо юм шин чанартай материал юм байна. Тэгэхээр энэ ноос өөрөө байгалаас заяасан юм нано бүтцтэй. Бүөр ингээд олон давхар ширхэгт материал ингэж үүссээр байгаа бүр ДНХ-ийн альфа, бета, хеликс бүр 1 нанометр түвшинд хүрч салдаг. Тэр энэ салж байгаа энэ нарийн комплекс бүтцэн одоо бидний хүсэж байгаа тэр амьсгалдаг. Тэр дуу чимээг шингээдэг. Чийгийг өөртөө шингээдэг. Галд шатдаг уу, тэ? Их мэд олон энэ чанаруудыг одоо өөртөө шингээсэн байдаг. Ноос шатдаг материал шүү дээ. Одоо та нар маш энгийн одоо ойлголт ноосон хувцастай явж байгаа хүмүүс ямар нэгэн гал төмрийн аярд ороход тэр хүн бол тэгж дэлгэрч шатаж тийм одоо аюулд өртөхгүй ноос наалдаг шүү дээ. Дүлэг дүлнөөс холдуулаа унтарч нь унтаад уугчдаг. А хүн бол бүр дөлшөөд ингэ шатаж чаддаг. А синтетик бол юу вэ хайлдаг. Шууд би наалдаа л ингэ л шууд одоо амнаас нь дүргэн. Одоо хүртэл ноосон эсгийг нь шатгуун төвөөх станцд гал унтраах юм одоо багц хэрэгслийг ашигладаг шүү дээ. Энэ бол цааш таашрахсаар байх болно. Энэ бол хамгийн шалгарсан арга. Өөр юу ч орлуулж чадахгүй. Тэгээд өнөөдөр энэ ноосыг эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэдэг одоо ийм концепц одоо илүү хүчээ авч байна л да. Яагаад эрүүл мэндийн бүтээгдэхүүн бэ гэхээр ноосон одоо бүтээгдэхүүнийг одоо бие дээр өмсгөд хүнээс ялгарч байгаа илүүдлэг хөлс дулааныг шууд дамжуулдаг. А өөрөө гаднаас одоо янз бүрийн одоо ус ингээд асгад усыг шингээхгүй түлхэх шинж чанартай хайрцлаг гадаргуун. Сонир байгаа. А дотшоогоо уур манан тийм одоо хүний хөлс уур гэдэг тийм жижиг одоо бичил биеттэй одоо материаллаг одоо тийм уур мананд бүцтрүүгээ шингэж орно. Хүний бие бие шалгарч байгаа хөлс чигийг өөрийнхөө биеийн жингийн 35 хүртэл хувь жингийн хувьд болгож шингэж авдаг. За тэгээд ноосон материал өөрөө яг үнэндээ бол энэ бохор агаар энэ адны бохордлыг өөрөө өөрөө цэвэрлдэг юм фильтр болдог юм шин чанартай байхгүй. Юу нэг одоо дэлхийн нэгэд гариг дэлхийгээ хамгаалъя гэсэн нэг юм хандлага бий болж штэ. Ус баг хэрэглэе тийм үү. Одоо яг ярих юм бол ноос нолон говц тийм олон тавтан угаадаг говц биш. Яг гэвэл өөрөө өөрийгөө цэвэршүүлчдэг ийм материал юм штэ. Гадуур одоо тамхитай юм уу бохор орчинд өмсөд явлаа өдөр чинь орой дилгээд гадаа хамрахад л маргаж өндөр нарилчин. Тэгээд илүүдл одоо чийг байх юм бол гадаа жиндүү байхад хизээч хүний бие рүү тэгж жиндүүлэхгүй. Өөртөө шингээчдэг. Ийм одоо сонин одоо өргөн шинж нартай байдаг. Тийм учраас одоо энэ одоо хэрэглээнд өргөн хэрэглээний хувцсыг бол ноосоор хийх. Ямар нэгэн ноосны хойлц агууламжийг ахиу байлгах. Ийм одоо хандлага бий болж байна. Өнөөдөр хүмүүс хэрэглэгчийн хандлага одоо өөр болж штт. Ажил дээр хөгжиж явах үед бол хэрэглэгч гэдэг бол бүтээгдэхүүнийг л үйлдвэрлэж өгвөл бүтээгдэхүүн чиглэсэн юм одоо хандлага байсан. Тэгээд одоо дараагийн үед бол хэрэглэгчийн сэтгэл ханамж хэрэглэгч рүү хандсан юм одоо маркетинг юм арга хэлбэр байсан бол одоо хэрэглэгч гэхээс илүүд үн цэнэ тулгуурсан. Хүний дотоод сэтгэл рүү одоо хөндсөн юм одоо чиглэл рүү орчод байна. Яагаад энэ ноосыг бүтээгдэхүүнийг хөдөлж явах вэ? Би даарсан учраас л ноосыг авч байгаа юм биш. Энийг авч байгаа нь эргээд байгальтаа байгалийн хамгаалахад би хувийн оруулж байгаа гэсэн ийм одоо концепц явж байгаа байхгүй. Ягаад гэвэл энийг хэрэглээд хуучаад угадаад муудлаа гэхэд хөрсөнд задардаг, ноос өөрөө задардаг. А синтетик бол 100 жилээр одоо үлддэг танаа мэдчихэж байгаа тий. Дэлхийд даяар 350-60 сая тонн пластик материал хаягдлал үүсэл болж шүү дээ. Тэгэхэд ноос бол өөрөө тэгж байгаль задардаг ийм материал байх юм. Тийм ч учраас одоо энэ сурагчийн дүрмт утсан дээр одоо хоц цохон бүтээлтэй явцтай ноосон материалыг оруулъя. Одоо даунд
ноосыг оруулъя. Сүлжмэл хувцанд ноосыг оруулъя гэдэг энэ юг одоо манай ноос бүтээгдэхүүнтэй холбоо ингэж анх цагурын гаргахтаа ярьсан. Учир ач холбогдол нь бол сая тий одоо түүхийнхээ хувьд аваад үзэх юм бол тийм. Нөгөө талаас эдийн засгийнхаа хувьд аваад үзэх юм бол одоо өнөөдөр сурагчийн дүн тувцыг материалыг дийлэнх нь одоо хятас оруулж ирдэг болчлоо шүү дээ. Уг нь бол энэ эрүүл ахуй шаардлага хандсан Монголдо үйлдвэрлэсэн одоо их орон шингэсэн эрдмийн дүн тувц гэж ийм уриатагаар явсан чи одоо одоо ирээний одоо тэмцсэн ийм дүн тувц хөтлчихэд байна шүү дээ. Энэ дэр юу яриад байна вэ гэхээр л үнийн хувьд яриад байгаа байхгүй юу? Гэтэл үн гэдэг чи өөрөө цаанаа бас хайцсангүй ойлголт шүү дээ. Одоо сайн хэлж байна. Энэ үн цэнтэй түүхийг тэгээ энийг маш одоо нэмүү үртгшингээгээд ингээд Монголдо үйлдвэрлэе явж гинэ гэдэг утгаараа авах үүсэх юм бол энэ бол яа харахгүй дотоод үйлдвэрсэн юм авч хэрэг зайлшгүй. Нөгөөдх нь бол хямдхан гээд нөгөө ирээний уцаг авах юм бол тийшээ гадагшаа л явчихна. Гэтэл одоо бас ийлэн хөөгтүүд одоо хөдөө орон нутгийн хвэ. Тэ мэ? Гэтэл хөдөө орон нутгад хөөгтүүдэд ийм сүлжмэл ийм одоо хувцс нь хамаагүй илүү тохиромжтой байхгүй. Нэг ийм пижек хүмсгөөсөө илүү энэн дээр. Ягаад гэвэл пижек чинь гараал нөгөөтг чинь заваар нурагдана, тэ? Нөгөөтг чинь ачлагаа цэвэрлэгээ гэдэг хэцүү, тэ? Тэгээд энэ сүлжмэл хувцсыг одоо хөдөөний хөвгдүүдэд одоо ялангуяа өмсөх юм бол дулаахан одоо хэрэглэн ачлагаа угаалгах цэвэрлэгээ тий. Дээрэс нь одоо энэ хөвгдүүдийн мань эцэгчүүд малчд болж байгаа юм тийм ээ. Энэ ноосо бэлтгэж ирээд одоо биднэст үйлдвэрт өхөнгүүд биднэс энэ боловсруулаад дутс болгоод буцаагаад хөдөө орон нутагт явуулчихвал хөдөө орон нутагт ажлын байдлыг болох бас боломж бий болж байгаа хэрэг. Энэ утгаараа энэ бүх одоо мөнгө урсгал одоо ажлын байр бий болох өргөн цар уурын дэ бол энэ сурагчийн дүрэн туцны ноосо маркет гэдэг картган цамцнууд бол одоо маш их хэрэгцээтэй байгаа. Хамгийн гол нь хүүхдүүд эрүүл сар байх хэрэгтэй. Одоо энэ хуц үйлдвэрлэлт одоо манай бадманы буу ярих бах хуц үйлдвэрлэлт одоо формалдегид гэдэг нэг бодис. Бас их аюулын харамт гэдэг юм л да сүүл үед. Тэр нь одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон юм одоо ялангуяа хор тавдар үүсгэх юм бодис байгаа. Хиймэл бодис байгаа. Тэрний хинжээ энэ хуц үйлдвэрлэлт ямар байна вэ гэдэг бол тогтоогод өгсөн. Тэр мэн одоо байж явах хэрэгтэй хэмжээнд байх хэрэгтэй. Тэгтэл өнөөдөр нийт хувц үйлдвэрлэл дээр манай улс хяналтаа тавьж чадахгүй байна. Дээрээс нь одоо ялангуяа энэ сурагчийн дүрмт хувцсны маг энэ юм дээр тэр бодисыг тодорхойлж гаргаж ирэх тэр бодисгүй тийм хувц ингэж л аюулгүй байдал гэдэг юм чинь явж байна. Ягаад гэвэл энэ бодис хэтрхийх байх юм бол хүүхдийн арьсаар дамжаад хүний эрүүл мэндэд нөлөөл хүүхдийн эрүүл. Гэтэл эцэгчүүд хямтхан гэдэг нөгөө өвчин үүсгдэг тийм хувц аваад өмсөх юм бол ирээдүйн хүүхдийнхээ ирээдүг балчина л гэсэн үг байхгүй. Эрүүл мэндэд нь хохирол учруул. Хитгэн төргөний зөрөөний дээрээс үүдэд хүүхдтэй өвчин ирээдүйд бий болох гэж гэсэн үг байхгүй. Тэгэхээр эцэгчүүд хүртэл ганц эцэгчүүд ч биш. Нийт тодалтаа авахч хэрэглэгчд маань бас зөв юм ээ ойлгож. Ямар юм гарал үүсэлтэй бид дөрөв хэлээд байгаа тийм тэрийгээ бас тодорхойлж явах хэрэгтэй мэдчих хэрэгтэй худалдаа авалттай зөв хийж явах хэрэгтэй байхгүй тэр утгаараа одоо бидний нэгдэм шинжилгээний байгууллага одоо энэ утгаар хамтарч явж байгаа энийгэ шинжилж судалж тийм ээ яаж хөгжүүлэх үү яаж энийг одоо нийт ардд таниулах уу мэдрүүлэх үү гэдэг ингээд энэ талаар явж байгаа юм л да тийм учраас энэ аюулгүй байдал энэ үн цэн гэдэг юм чинь өрөөсөө бараа мөнгөөр ч ингэжчихгүй байхгүй тийм дуцан дээр ярина чи одоо нэг хоолноос хорддог гэдэг ойлголт бол давцсан шүү дээ хувцснаасаа хорддог эрүүл ах агарын бохирдол гэж биднес яриаддаг гэтэл өнөөдөр бол энэ хувцсны аюулгүй байдал гэдэг нь ерөөсөн мэдэхгүй байгаа тийм учраас энэ тал дээр бас маш анхаарах хэрэгтэй байгаа альж талтай одоо төр зэсэг одоо ард түмний чинь хуулийнхаа юугаар эрүүл сарууд байлгах хэрэгтэй бол энэ дээр одоо тэр хяналт шалгалтын байгууллагууд нь анхаарлаа хандуулж тийм ээ эн чинь нэр юу вэ гэж анхаарч явах хэрэгтэй байхгүй юу энэ дээр одоо ингээд тодорхой хаалт тодорхой ийм одоо стандарт энэ тавьчих юм бол үндэсний үйлдвэрүүд хөгжих бололцоо улам нэмэгдэнэ яг тэгэхээр өнөөдөр дээр шудраг ус өрсөлдөж шүү дээ тийм ээ зүгээр галтай машинаар орж ирсэн ямар ч одоо ажлын байр бий болгоогүй энэ одоо 8 чтай бидний одоо өчнө олон ажилчдыг бий болгоод өчнө олон нэмэн үүртг шингэсэн ийм сайхан
бүтээгтүүнүүдтэй харьцуулах юм бол одоо айгүй утгагүй л дээ. Тийм учраас тэр одоо орж иж байгаа бараа бүтээгтүүнүүд одоо ямар өнцн шингээсэн юм бэ гэдэг энэ мэдээ энэ дээрээс аюулгүй байдал тийм ээ. Энэ бүхнүүдээ бас худалдаа авалт хийхдээ хэрэглэгчд маань сайн сонголтоо хийх хэрэгтэй байхгүй юу? Хэрэглэгч бидний хувьд ч гэсэн бүтээгтүүн сонгохдоо бас одоо маш олон зүйл бодох шаардлагатай юм болоо гэж өнөөдөр бодлоо. Тэгээд өнөөдөр студид маань хүрэлцэн ирж энэ ноосон бүтээгтүүний үн сэнийн талаар сайхан мэдээлэл хүргэсэнд та хоёрт баярлалаа. Үнэхээр одоо олон бараа бүтээгтүүн өнөөдөр сонгож худалдаж авах боломжтой болсон ирээ үедтэй ямар үн сэнийг бид нэр илүү сонгох вэ гэдгээ одоо бодоход их сайхан мэдээл та бүхэн хүргэлээ гэж бодлоо. Зайшгүй бодох хэрэгтэй. За баярлалаа. Бидний ярилцлага өндөрлөж байна. За өнөөдөр кофе үйлчилгээ нэвтрүүлгийн хүндтэй зочдоор Монгол Текстил компани ерөнхий захирал Эхвалт, за мөн шинжилгээ ухааны технологийн их сургуулийн багш Нос Норлуурын сорилтын төвийн захирал доктор Бадам Бадмасан буунараас өнөөдөр маш үнцэнтэй сайхан мэдээллийг хүргэлээ. Тэгээ бид нар бас төдийлөн анхаарад байдгүй үргэлж хэлний бүтээгтүүнүүд дээрээ хүртэл ингэж анхаарч эрүүл мэндэд бодох ястай байна гэдэг мэдээлэл хүргэлээ. Хоёртаа баярлалаа. Цаашид нэг сэдвээр та бүгд одоо тийм энэ үргэлжлүүлж ярих хэрэгтэй. Энэ бол ингээд яриад өнгөрөх шийдэл биш л дээ. Ерөөсөө бидний өдөртний амьдралтай холбоотой учраас. Тэгээд одоо яг энэ цаг үед бас шинжилгээ ухааны технологийн сургуулийн 60 жилийн аа болж байгаа. Тэгэхээр энэ салбарт мэрэгжлийн инженери техникийн ажилтнууд бэлтгэж ирсэн одоо ой өдөр. Тэр иний одоо өдөр бас их сургууль судалгааны байгууллагын бид нар үйлдвэртэйгээ бас нэг тандран ажилтгийн одоо нэг илрэл болж одоо энэ сайхан ярилцлагыг зохион байгуулсан та нартай баярлалаа. Тэгээ ер нь бол Монгол хүн Монгол одоо өвөгдөл нөөц баялагаал одоо бид нар ашиглаж яаж үүнийг одоо тэр инженерийн ухаан мэдлэг шингээж үйлдвэрлэл инновац болгож өнөөдрийн хэрэглэгчдийн хүсэж байгаа тэр гариг эргэсэн яг дэлхийн нийтэд хайрлах, эрүүл мэндийн хайрлах энэ чиглэлд одоо хандсан үйлдвэрлэл бизнесийг явуулахад яг одоо дэлхийн нийтийн сонирхож байгаа ийм одоо хэлбэр бол Монгол улс бид нарт байна. Тэр ээлтэй үйлдвэрлэлийг дэмжиж хөгжүүлэхийн төлөө зөвхөн одоо үйлдвэрч дангаараа биш, зөвхөн судалгааны байгууллага дангаараа биш. Засаг, төр засаг энд яг одоо энийг ол холбогч бүтцийн зохион байгуулалтын одоо ажлыг зохицуулагч үүргэн гүйцэтгэж энэ одоо салбараа хөгжүүлээсэй гэж хүсэж байна. За баярлалаа. Кофе үйлс ажиллагааны нэвтрүүлэг маань өнөөдөр энэ түрээд өндөрлөж байна. Маргааш шинэ дугаартай иргэ уулзтлаа. Баяртай үзэгчтэй.